Монгол улсын хүчит арслан Самдангийн оргодол. Самдангийн оргодол 1927 онд Төв аймгийн Баянбараад сумын нутагт төржээ. Оргодол бага залуу наснаасаа мал маллаж, эмнэг хангал эдлгээнд сургах зэрэг мал аж ахуйн хүнд хүчээр ажилд нухлагдан бяр чадал сууж эхэлжээ. Тэрээр анх сумын наадмаас эхлэн зодоглож, сумын заан цол авчээ. 1954 онд Дундгуй аймгийн Баяр наадам төрүүлэх санаатай Ноогт ганцгалан очиж барилдаад, сайхан овоо сумын харьяат бэ чимэд доржид унж үзүүрлээд аймгийн заан цол авч байжээ. Самдангийн оргодол ирэх жил нь улсын Баяр наадамд барилдахаар зориг шулуудаж, сумын намын үүрийн даргадаа хэлж чөлөө гуйтал, улсын төлөвлөгөөт тэмээний ноос, ямааны хялгас, сумын дүнгээр дутуу байна. Хуулийн хугацаа хэтрээд бахад юун Баяр наадам уртын ноосоо одоохон гүйцээж өг гэж унд уцжээ. Гэвч барилдах хүсэл нь оргилсан тэрээр хос морьтой нутгаас гарч нийслэлийг зорив. Баяр наадмын комист очиход бүхийн тоо гүйцсэн гэжээ. Гэтэл нэг засуул энэ намсраа морилуугаа явчихсан. Түүний оронд чамайг барилдуулъя. Харин чи сайн барилдаарай гэд нэрийг солиулж өгчээ. Тэр 1955 оны улсын Баяр наадамд хуучин заншил Монгол ёс бүх суглаагаар барилдуулахад аймгийн зан эс оргодол 8 давн төрүүлж 28 наснда Монгол улсын арслан цолыг хүртэж байжээ. Дараа жил нь 6-ад авч тэр жилийн түрүү бүх дарийн дамдин аврагад өвдөг шороодож улам нэмэх чимэг авчээ. Мөнхүү 1957 онд 6-ад авч 7-гийн даваанд Ц бадам сэрэж дарслантай тунан барилдаж, гүүж оронгууд толгой дээрээ гарган явуут дундаа хаях гэтэл давуулж очих мэхэнд нь унж өсөх нэмэх чимэг авчээ. Самдангийн оргодол арслан 1958 оны хавар морь уургалж угаад морьтойгоо унаад дөрөөнд чиргүүлжээ. Харин 2 гараараа морьныхоо хойд 2 хөлийг хонгоор нь тэврэхэд морь нь хөдөлж чадахгүй зогсжээ. Тэр үед нь ойр хавьд байсан хүмүүс уучраа олохгүй өөмөлдөн байхад арслан "Миний 2 хөлийг дөрөөнөөс салах. Би морио хөдлөхгүй байжгүй" гэжээ. Тэгээд хөлөөн дөрөөнөөс салгангуут босч ирээд морьныхоо хойд хөлийг хажуу тийш нь шидэн зайлахад морь нилээд зайтай нохой мэт цавгнойж байсан гэдэг. Ингэж хөлдөө хүнд гэмтэл авсан нь цаашид барилдахад нь муугаар нөлөөлжээ. Тэрээр 1959 онд Монголын залуучууд оюутны анх дугаар наадам улсын Баяр наадамтай зэрэгцэн болоход 4 давж Архангай аймгийн Хотон сумын харьяат залуу бүх Чойдонгийн адяаг 5-ын даваанд авч өвдөг шорооджээ. Мөн 1971 онд улс хувьсгалын 50 жилийн ойн Баяр наадамд урилгаар ирж барилдан 2 давж 3-ын даваанд Буржгар хэмээх санжаад унснаар Арслангийн барилдаан өндөрлжээ. 1955 онд спортын төрөл бүрийн зэрэгтэй тамирчдыг төрүүлэх зорилгоор бүгд найрамдах Монгол Ард улсын спортын нэгдсэн ангиллыг батлан мөрдөж ажилуулахад эс оргодол арслан Монгол улсын хүндийн үргэлтийн анхны тамирчдын нэг байсан бөгөөд 1955 онд Хятад Монголын тамирчдын уулзалт тэмцээний үеэр 189 кг-ийн тойвон өргөж 1-р байр эзэлж байсан хүч авьяас бүрдсэн тамирчин байлаа. Мөн хүндийн үргэлтийн тэмцээнд хотод ирээд үйлдвэр комбинатын улаан буланд болсон нэгэн барилдаанд дархан авраг Б төвдөнд оржтой үлдэж төрүүлж байжээ. Самдангийн оргодол арслан бол Төв аймгаас төрсөн нэгэн үеийн хүчтэн бөгөөд тэрээр өндөр биш, өргөн зузаан цээжтэй, богино хүзүү, урт гартай, хүч тэнхээ ихтэй, барьцгүй гүйж давхар хамах мэхийг
Гарамгай сайн эзэмшсэн бүх байлаа. Оргодол арслан мориныхон хойд хоёр хөлийг сугандаа хавчаад хөдлөхгүй зогсоож байсан. Бас нэгэн удаа эмнэг гүү саалгахгүй болохоор нь далны ярьсан дээрээс нь бацхад гүү шээс сэврүүлэн хөдөлж чадхаан болж байсан гэдэг. Ингээд бодохоор агуу бяртай хүн байж тайм. Самдангийн оргодол арслан бяр хүчихтэй сайн бүх байсан төдийгүй сүүн цайлган сэтгэлтэй, даруй төлөв зантай, адуу мал, атар тал нутгаан гэсэн өгөөмөр сайхан сэтгэлтэй эр баян бараат зоргол хайрхан уулынхаа ар өрөөр нутаглаж таван хүүхдийнхээ хамтаар аймаг сумынхаа наадамд морь уйж айраг төрөө аван амьдарч байгаад 2002 онд насан өөд болжээ. Их сурвалж ган тулга Дашбаатар уншсан Баяр Баттарч